Манай модель охин. Намайг Барби яна гэдэг нь утаасан. Үүнээс хойш намайг Барби яна гэж дуудаарай. Органик утасны бренд болох Kitty Kater үйлчлүүлэх 200 сая төгрөгийн хэм бичгийг бид нар нэг хүнд бэлтгэл хийж байна. Гэхдээ нэг шаардлагатай тэрний үг гэвэл намайг дагддаг байх хэрэгтэй. За ингээд энэ дэлгүүрээр авч байгаа 0-6 настай хүүхдтэй хүмүүсээс ирээ авч үз. Яг одоо нэг давхртны явж байгаа. Тэгээ жоохон хөвгтэй юм байна уу гээ хараад. Оо яс бүхий жоохон шүү дээ. Сайн байна уу? Сайн байна уу? За манай нэвтрүүлгийг үздэг үү бэлэг нэвтрүүлгийг? Үздэг ээ. Намайг дагдаг уу? Дагдаг. Аа шалгач болох уу? Утсан дээр чи. Аа за. Аа хардаа фоллоуинг гэж байна. Аа баярлалаа. Дагдагт маш их баярлалаа гээд. Бүгдийн органик усны бренд бол Kitty Kater. Тэгээ 200 сая төгрөнгө хуслах эрх юм бичиг билгэлж чинь. Оо ямар гоё юм бэ. Аа за ингэж энийг хэцгэнт нь билгэлээ. За баярлалаа гэрэм нь. Баярлалаа. Их баярлалаа. Гоё нэвтрүүлэгт орчлоо. Зя сонголтой ч юу? Таалагдсан уу? Ажлаа маш их таалагдлаа. Kitty Kate дэлгүүрийнхэндээс маш их баярлалаа. Сэтгэл маш өндөр байна. Санамсаргүйгээр ингээ бэлэг нэвтрүүлгийн оролцогч болж чадсан боллоо. Маш их баяртай байна. За баярлалаа хүрэх юм болчлоо. Баярлалаа хамт байна. Маш их баярлалаа. Баярлалаа. Зайлгүй. Нэвтрүүлэг хийлээ юу? Сонсогчдаа та бүхэн тэгээ цоо шин бэлэг нэвтрүүлгээр уулзж байна. Мэдээж миний үс цаас бол хувц зэрэгс анзаарсан бах. Энэ удаагийн бэлэг нэвтрүүлгийг хүүхдүүдтэй зориулах болно. А тун удахгүй хичээлийн шинэ жил эхлэх гэж байна. Бид нар бяцхнуудын хавцлага болно. Тийм учраас та бүхэндээ дэлхийн 90 гаруй орны салбартай органик хүүхдийн усны брэнд болох Kitty Kate-ийг энэ удаад сонгон танилцуулахар шийдлээ. Ингээд хамтдаа Улаанбаатар эхлэлгүүрийн 4 давхарлуу гарцгаая. Я 4 давхарлуу лифтер гарч ирээд шууд зүү иргэн. За сүүлийн үед хүүхдүүдийн донд хавтгай тахаан юм ингээд хөлн номгүй тэгшгэн байх тохиолдууд их илэрч байгаа. Манай хүүхдийн хувьд ч гэсэн бас багын маань хувьд тийм асуудал гараад байгаа учраас бид нөгөө гутламсулж байгаа. Тэгэхээр энэ дэр яаж анхаарах ёстой юм бэ гэвэл ялангуяа хөлд орж байгаа үед нь юм номтой гутлуудыг өмсүүлж хөвшгөн маш их чухал. Тэгээд яг 2-4 наснд хөлийн ном хөгждөг учраас яг энэ үед нь хүүхдийнхээ маш сайн анзаараарай. Сайн байна уу? Сайн байна. За, Kitty Kate брэндэд бид танилцуулъя. Kitty Kate нь 35 жилийн түүхтэй Турк улсын органик хүүн даван материалаар хүүхдэд хувцсан үйлдвэрлэдэг номер 1 брэнд. Органик гэдэг нь баг ороод ирэхэд л мэдэгдэж шүү дээ. Дээрээс нь бас олон улсын гол стандарттай гэж хэлсэн дээ. Дэлхийн 90 гаруй орнд 100 орчим салбартай. Манайх 74 дахь салбар нь аль бис нэрхтээгээр нэгдсэн баа. Органик хувц гэдэг нь яг юугаар батлах вэ? Дээрээс нь гол стандарт гэдэг нь яг юу юм бэ? Гол стандарт гэдэг нь бол хүүн давааны тэргүүлэгч стандарт. Хүнд авг үйлдвэрлэхээс хахуулаад эцсийн хэрэглэгч төр хүртэлх процессд хяналт тавьдаг, ажилчдын ажиллах орчинд хүртэл хяналт тавьдаг өндөр шаардлагатай стандарт байгаа. Органик хүүхдийн бид ямар нэгэн хашиглахгүй, хөлөрөхгүй материалтай гэдэг нь бол батлагдсан байдаг. Хэдэн сэдэн настай хүүхдийн хувьд вэ? 0-12 сартай нэрэ хүүхдийн хувьд сэргэлэл, 1-6 настай хүүхдийн хувьд гутал. Мөн Монголд одоо хэрэгцээ шаардлагатай байдаг төдийл нь гадуур талталагддаггүй дутуу төрсөн нэрэ хувьд сэргэлтүүд бас манад байдаг байгаа. Дөнгөж төрхөөс нь ахуулаад хүүхдийн хөлний зөв хөгжилд зааш шаардлагатай байдаг. Номтой гутлууд баталгаажлагддаг. 19-35 хүртэл ярьцмаар энэ сонголттойгоор. Хүүхдэд юм дулаан мэдрэмж төрүүлэхээр органикч гэсэндээ под захварлаг хувцснууд харагдаж байна. Бас онлайн дэлгүүртэй гэж хэлсэн нэ. Манай худалдаа авагчт маран ээжүүд байдаг. Ээжүүд маань хөдөл одоо ингээ гэрээсээ гарах боломжгүй үед бол манай Kitty Kate цэгийн мэн гэдээ онлайн дэлгүүрээр баталгаа авалтаа гээд хаан чургуул авах боломжтой байдаг. Мөн дээрэс нь гоё бэлгийн карттай биш. Хүүхдийн баг наснд бол олон баярт үйл явдлууд тохиолддог. Манайхаас бэлгийн картыг цэцгийн баглааны хамтар хүргэл авах боломжтой байдаг. Аваад очсон чинь таалагдаад ч үгүй ч таараад ч үгүй ч тэрний оронд баяраар нь бол карт аваад бэлгэлчүүл. Ээж нь дараа нь ч юм уу аав нь дараа нь ирээд авчих боломжтой байх тийм. Тийм. За баярлалаа. За баярлалаа. Yay!
Өнөөдөр бид та бүхэндээ дэлхийн 90 гаруй орны салбартай органик хувцсны брэнд болох Kitty Kate-ийг танилцууллаа. Тэгэхээр хичээл сургуулийн бэлтгэл хувцс унрын сонгож байгаа яг энэ цаг үед бас хэрэгтэй мэдээлэл авсан баха гэж бодож байна. Энэ удаад бид нар 3 хүүхдэд 200 мянган төгрөгийн им гифт карт буюу бэлгийн картыг бэлгэлж байгаа. Тэгэхээр бичлэгэн дээрээ бол нэг хүүхдэд баярлуулчлаа. Харин одоо бичлэг үзсэн хүмүүс дундаас 2 хүүхд сонгоод баярлуулах нь. Тэгэхээр тань бичлэгэн дээрээ зураг тарь ширгээд коммент хийсэгт 0-6 насны хүүхдэд найзуудаа меншнийгээд энэ гоё дэлгүүрийн талаар мэдээллийг түгээгээрэй. Дараа дараагийн гинтийн бэлэг хүртэл баяр тань.